Энд ингэдэг юм байна. Одоо би учрыг нь олж байна. Бөхийн хөлийн цэц. Ай. Та тэрэлзээрэй. Бөхийн хөлийн цэц. За, дөрөв бүхтээ зургийг авахулчих уу? Тэгээд За, бөхийн хөлс тоо тэрэлзээрэй. Дөрөв бүхийг аваад ирсэн. За. За, зургийг авахчих. Жоохон баярлж. За, бөхийн хөлс тоо. За, яаж соолон шинэ насны мордон гарч ирээрэй. Тэрийг жаарсан соолон манасан мордон цалин доод цаашид хардуулаа. Эмээтэй тоглол эмээг болоод эмээ хаана? Чарч чадсан юм байна. Маань хүмүүс ирсэн. Хүмүүс орж ирсэн. Тэгээ сая гараад. Хой за. Багш. За, сайхан над чинь. За, баярлалаа. Сая орж ирэхгүй яав. Манай гэрт. Аа, бид гэрмэр үлдтэл үзсэн. Найз байж байгаа. Харин тий найз. Би тэнд л сууж байлаа. Би зүгээр ирдээ ирсэн. Аа, тэнд тэнд урж тэр бараг 10 дайр. Дөрөв бүхтэй зураг авах л даа бацаа яа. За, сайхан байна. Анаа. Анаа. Баяр дээр бүгд барь. Хүлээн нэг зураг авах. Энэ юу хийж вэ? За, аргачаа наачаа зураг. Аа. Аргачаа хаа. Ороо чи ороо чаа яваа. За. Нааш гараарай. Бэлгээ нааш гараарай. За, одоо Аа, жоор. Оо. Яав. Ийшээ нарыг яаж баг. Нарын эсрэг. Цаанаа уусан шин. Ано. Хасан тэмцээнд оролцсон оролцож 20 дугаар байр эзэлсэн энэ Батүшиг чагндаараа. Би томруулдгийг яагаад ч томруулаад байлаа. Бас нэг юм байна. Нэг томруулж өгөөд исэн. Наашин татаал. Томруулаад байсан. Аа. А, биш юм уу? А, цулаахын уу? Сумын уу? Тэр юм шүү. 40 жил гээд нэг эмблем шиг надад. Өөр юм байхгүй. Нэг Хөсөөрийн бөхийн барилдаанд түрүүлж үзээр шүүгэрсэн хүүхдүүд энэ чагндаараа. Сайн уу гэрээ. Бичлэг шууд явж байгаа. Ай. Мэндчилгээ дэвшүүлээрэй гэх. Энэ хүн чинь хоёр талаараа Хөсөөрийн тэмцээнд амжилттай оролцож 20 дугаар байр эзэлсэн энэ Батүшиг чагндаараа. Зургийн дарах уу? Нөө камера өгч гэнэ. Ой, өө хадлаа. Өө энэтэй салсан байна. За, өргөнжлээд. Улаан уулын залуу биш. Үргэлжлээд эрхэм хүндэт О Тэмүүн. За наашаа араартай. Тулгуур тэрийн 2234 Их Монгол 819 үндэсний эрх чөлөө 44 зэрэг мандус 114 Гоё харагдаж байна. Ардын хөлсөлийн 104 Хөвсгөл За 1 2 аймаг байгууллагын 94 Цагаан нуур сүм үүсгэн байгуулагдсаны 40 жилийн он баяр наадмын хүрээнд зохион байгуулсан Сумын мандай зам буй баяраа авсны нэрэмжит өсвөрийн бүхэн барилдаанд 13-аас 15 насанд хурд хүч Гоё харагдаж байна. Барь чадан ахиасан байгаа Одоо нэг сэрэн төрөөсөн тул өргөмжлөл алтан медаль үнэ мөрийн зүйлээр шагнаж урамшуулав. Таныг Монгол бүхэн босоо цагаан хийморь ивээх болтугай. Ивээн тэтгэж.